Улсын хурлын гишүүн Бямцагт нарын 7 гишүүнээс 2020 оны 10 дугаар сарын 1-ний өдөр Улсын хурл өргөн мэдүүлсэн Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурл 2020 оны 10 дугаар сарын 29-ний өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаараа хийж эцсийн хэлэлцүүлэлт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Байнгын хороо Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-1-1, 42-1-2 дахь заалтад заасны дагуу 2020 оны 11-р сарын 3-ны өдрийн хуралдаанаараа нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төслийн холбогдох зүйл хэсэг заалтад нэмж тусган эцсийн хуулиурт бэлтгэсэн хуулийн төсөл болон эцсийн хэлэлцүүлгт бэлтгэсэн танилцуулгыг та бүхэнд тараасан болноо. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлгт бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж хуулийн төслийг баталж өгөхийг та бүхэнд хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.